М+ төллүүлж байна. Нойр хулчам сансар окторгүй. Зохиогч: Кацухико Сато. Орчуулсан: Томё Бодё. Номигүншисэн: Энхболдын Алтангирэл. Орчил Энэ ном бол сансар огторгуйн тухай ном юм. Бид бүхний гайхал сонирхлыг татаж мөн чанар, үнэн төрхийн мэдхий хүсдэг хамгийн том мөрөдлийн нэг бол яа харахгүй сансар огторгуй хүлээ. Дэлхийн өнцөг булан бүрдөө ертөнцийн үүсэл гарлын тухай өөр өөрийн үлгэр домог байгаас үзвэл хүн төрлөختөн эрт баарын үеэсэл сансар огторгуйг онцгойлон сонирхож иржээ. Сансар огторгуйд эсвэл ертөнцид ихлэл байсан уу? Байсан гэвэл тэр ихлэл нь ямар байсан бэл? Тэр ихлээс өмнө юу байсан бол бидний эхлэн цулцуд энэ метийн зүйлсийн талаараа эц төгсгөлгүй бяслхан төсөлсөр ирсэн юм. Тэгэдэг тийм хүү 2-р дугаар зуунтай золгож бид бүхэн физик болон технологийн өсрэнгүй хөгжлийн ачаар ертөнцийн үүслийн талаараа шинжлэх ухааны чаар харилцах боломжтой болж ирээд байна. Тэр харилцааны таларч энэ номонд наривчлан танилцуулах болно. Юу нэгэд яагаад бидний хүн төрөлхтөн сансрын окторгоог ингтэл сонирхож ирсэн бало. Төвни цаана санср октрго болон хүн төрөлхтний хооронд таслиг өвч үл тасрах гүн алба байга гэж санагдна. Ялангуяа эрт цагийн хүмүүс одон зурхаа гээчэр ад хизээ мэргэлдэг байсанчлан тэнгэрт болсон элдв үзгедлэл өөрсдийн ач амьдралд нь шууд нөлөлнө гэж итгэцгээдэг байжээ. Тэдэнтэй харьцуулахад орчин үеийн соёлт хүмүүс бидний хувьд санср октргоын дیندүү уудам хийгээд холын оршиг уу болж өдр тутмын амьдралтай нь төдийлөн холбоогүй мэт санагддаг болжээ гисэн ч өнөө үед чи мөн л бид сансар окторготой нягт холбоотой хэвээр л би бэ. учр гэвэл сансар окторгоог таньж мэдэх явдал бол сансар окторгоын дунд оршин буй хүнийг таньж би өөрийгөө олж мэдэх явдал болох учраас тий энэ өмнөд гарах сансар окторгоын талаарх хүн төрөлхтний бодол төсөөллийн түүхийг тоلڈн харах аваас энэ учрыг бэлэхний ойлгон анзаарах болов уу гэж санана Монголын сансар окторгийн нууцуд хараахан бүгд тайлагдаагүй л байна. Окторгууд тухай илүү ихийг мэдих тусам шин нууцуд ар араасаа төрөн гарсаар л байдаг. Бидний окторгийн талаарх бодол төсөөлөл үүнээс цааш ч улам бүр өөрчлөгдөж төйн шинжлэх зэр явах биз. Яг л тиймээ сэтгэл догдлом, эстол, нойр хулчам сансар окторгийн тухай яриандаж их тавингаа. Таныг сансар окторгийн тал руу эргэцүүлэн нэг бодосоо гэж хүснэ. Эхний шин. Хүн яагаад да сансар октргыг бодновэ? Сансар октргыг анзаарах шин. Хэнд ч нойр хулжсан үдшиг гэж байдаг шүү дээ. Тийм үчшээр сансар октргон тухай эргцүүлэн бодож үзэх нь зүгээр ч биш болох юм. Ерөөсө хэрэгцээ шүн гэж байхгүйсэн бол бид бүхэн сансар октргыг олж анзаарах байсан гэж юу? Учир гэвэл өдрийн тэнгэрийг өргөн тоلڈвч тيندээс гялбах нарны туяанаас бусад оддын төрхийг олж ийс чадна. Тэгээт ч хөхрөх тэнгэрийн хаяа хязгааргүй хол мит атлаа бас төсөөснө савгүй ойрхон ч юм шиг санагддаг шүү дээ. Тиймдээ ч гэрэлт өдрийн тэнгэрийг хараад хитэн саяж яваагаар тоологдом огтлагтгууд билчих тэрхүү уудам окторгоон төрхийг төсөөлөн бодох ямарч боломжгүй юм. Америкийн уран зөгнөлт зохиолч Асимовын бичсэн шүн эрэг буюу Nightfall chocolate-ийг та мэдхүн? 1941 онд анх олонний хүртэл болсон ном хэлбрээрээ 60-адахын хуцас бүхий богнохоо зөнгөлд төгөллөг боловч уран зөнгөл шоколаны ертөнцид өндөр нэртэд сонгогдตก үтээлийн нэгд тооцогдтук. Үйл явдал 6 нарант хүрээлэгдсэн гарик лагаашт өрнөнө. 6 нарнаас ядаж нэг нь гарцаагүй тэнгэрт нь мандж байдаг лагааш нь мөнгөний цон төдийгүй мөнгөний өдрөрөө байдаг гарик тул шүн гээч ойлголт октоос тيند үгүй үүнэс болоод тэнд одон орны ухаан олигтой хөгжилгүй тентгийн хүмүүс лагааш хэрэг болон 6 нарнаас цааш ертөнцөд цүгүү гэсэн итгэл үнэмшлийн дор өөрсдийн соёл иргэншлийг цогцлон босгожээ. Гэтэл 2000 жилд нэг удаа болдог нар хертэлтээс үүдэх шүн тэнд айлчлах үед эмгэнэл тохон төрэ. Тоог олон одод гарч ирэхэд одон орнот ч мухардан цачирдж өөрсдийн өчүүхэн ертөнцийн туха үйлэн сүрээрэе нурн унсанд цөхрөн гашуудна. Ард иргэд анх удаагаа үзэх түнэр харуухуд балбагдan гэрэл хүсгтээ хотоо галдж архихан тэр. Хийхгүй лагааш харгийн соёл эргэжшил ганцхан шүний дотор нором онжээ. Энэ бол дээрх цохолын хурангу юм. 2000 жилдээ нэг удаа айлтлах шүн гэдэг тавилтуд ийл өөрийн эрэхгүй автан сонирхомор. Хуурын зөгнөл сонирхогчдын санал асуулгаар үргэлж дээгүүрт орж явдгийг арахгүй хүлень зөвшөөрөх үс. Ташрын тэлхэтэ лагаш харгийн соёл эргэжшил ганцхан шөнийн дотор нурсан бол нэр нь үл мэдэгдэх 21 настай залуухан зохиолч Асимов ганцхан шөнийн дотор алдартуудыг нээнд девшин арсан гэдэг. Аз уулхад бидний дилхийд өдршөнөөлжлэн айлчилдаг тул хүмүүс уудм огтргүй анханасаа л мэддэг байсан. Тэмдээ ч бидний нүдэр харвал бид юуч мэддгүү байжээ гэлсэн шагилдах лагаш харгийн одон орончд болон Харуу хоогаас айсанта хотоо төмөртөх лагаш иргэтийн төрх мардсан хийгээд хөөргөйллтө мэд санагдах үзь. Гэвч үнэнэндээ бид бүхэн лагаш иргэтийг чичлэн шоолох болоогүй ч үчвэж мэднэ. Учир гэвэл таны бас миний мэддэг тэрхүү уудам октргоо гээд байгаа нь үнэнэндэ жинхэнэ сансар октргоо гиндүү өчүүхэн хэсэгчөөж мэдгшүүтэй. Бид хаанаас ирнэм? Бид хим байнам? Хүмүүс <гумус> бид эрт баарын үеэс хойш огтргууг сонирхож иржээ. Эртний хүмүүс нар болон сар, од гаригсийн хөдөлгөөнийсвэл нар сар хертэл зэрэг тэнгэрийн үеглүүдийг ажиглаж, тэндэс элдв хуйлд өрн зүү тогтлыг тайлж уншихыг оролдож ирж. Мөн сансар огтргуу хаа хертэл цилиж ямар бүтцт өршин тогтнож буй болон хэрхэн үүсч бий болсон талаар элдв их төсөлм бодож иржээ. Ягаад хүмүүс огтргууны туха мэдхийг тэгтлэх хүснэв? Ооны шалтгааныг тунгаавал өдий төдий зүйл санаанд боох боловч ер хилээд үндсэн хоёр том шалтгаан хилж болно. Нэгдүгээр шалтгаан бол хүмүүс өөрсдийн тойрон хүрээлэх ертөнцийн үннийг таньж мэдэх гэсэн түүлийн хүсэлтэнд холбоотой. Энэ нь сониуч зантай холбоотойгоос гадна түүнтэй зэрэгцээд эргэн тойрны ертөнцийн зөөр дамжуулан түүнтэй холбогдох өөрсдийг хэн болохыг ойлгож мэдэх гэсэн тэрхүү анхдагч сэтгэлсүйлттэй байх учиртай. Америкийн Бостны урлагийн музейтх Европын уран зургийн галерейд нэгэн авраг бүтээл дэлгэдэгдэн тавигдсан бий. Францын зураач Гогний Бид хаанаас ирнэм? Бид хим байнам? Бид хааша явнам гих бүтээл. Төрөх, өсөх, үтлөх, тэгээд үхэх гээч хүний нэг насны амьдралыг шардэвсгэр дээр цэнхэр өнгөнд сөөрлөн баруун нас зүүн тийш дөрслэн үзүүлжээ. Би яагад төрс юм бол? Тэгээд үхэхтээ хааша одох бол? Би гэдэг эцсийн эцэст ямар учиртай оршиху юм бэ? Иймэрхүү барих барьцгүй зүйлийн талаар гэхдээ хүн төрөлхтний хөвдө төвийн гемэр асуултын тухай хэн бүхэн ядаж нэг удаа эргэцүүлэн боддог шүү дээ. Ялангуяа өөртөө ихтгэлгүй болж өөрийнхөө амдрын бүх учир шалтгааныг ойлгохгүй улс мэт санагдахаараа өөрийн эргэхгүй л эн тухай боддог. Гэгэнч их хөрөн Франц та уран зураа чимээ хүлийн зөвшөөрөгдлөв. Хоёр дахь их хөрөн болсон Таити аралт Я туурл хийгээд өвчн эмгэх дунд завж чанлан буй дундаа нэг ёсны гэрээслэл болх энхүү бүтэélyг зурж үлдээсэн гэдэг. Өөрөөрийн ойлхоо олсоо үедээ хүн ер нь яах ёстой юм бэ? Магдгүй өөрийн иргэн тойрны тогтон харах учиртай биз. Иргэн тойрон ямар байдалтай хийгээд түүний дунд орших би иргэн тойронтойгоо хэрхэн холбогдсон бог тунгаа модно. Тэнхүү өөрийн байрлалаа магтлан нягтлэлж өөрийгөө эргүүлэн олж авахыг зорьх болв. Тэмин учра орчлон ертөнцийг мэд익 их бодол нь өөрийгөө хэн болохыг мэдхийг хүсэхтэй ижил утгатай юм. Харин тэр орчин тойрны ертөнцийг төвлөлд нь хүртэл тэлбэс санср октрго болно. Өөрөөр хэлбэл хүн төрлөختөн өөрийгөө мэдхийн тулд санср октргог мэдхийг хүсдэг гэж хэлж болох үзе. Тэнгэрийн захааг уншиж тайлах ухаан. Гэлээгээд өөрийгөө хэн болохыг мэдхийн тулд Хүмүүс сансар огторгуйг сонирхож ирсэн ая юм хэлэх нь хэтэрхий философик хэлбилт болж сонсогдох үс. Тэмээд дээд төвчний учир шалтгаан төдий болсон харьцангуй ойрын бөгөөд цайлшгүй шалтгаанч бас байсан дамжиггүй. Хүмүүс сансар огторгуйг сонирхож ирсэн хоёр дахь том шалтгаан. Тэр бол тэнгэрт болсон үйл явдал хүмүүсийн амьдралд шууд нөлөөлдөг гэж итгэж ирсэн те холбоотой юм. Одон орны ухаан бол хамгийн эртнээс холбоотой шинжлэх ухааны салбар хөгжтдг. Эртний хүмүүсийн Тэнгэрийн захааг тайлж унших, Тэнгэрийн тааллыг олж мэдэх гэсэн тэр хэрэгцээ хийгээд хүслээс анх одон орны ухаан үүсжээ. Тухайлбал нар болон сар, оддын хөдөлгөөнийг ажиглсан эртний хүмүүс одд эргэсэн хөдөлгөөний маш нарийн зүй тогтолтой болохыг анзаарч ирджээ. Тэрхүү зүй тогтол дээр сөрлөн бүтээсэн зүйл бол хуванли буюу цаг тооны бичиг юм. Эртний Египтэд окторгоон чоны орчны 1-р од болох Сириус нар ургахын цаг өмнө тэнгэрийн хаяанд үзгдэх тэр өдрийг нэг жилийн эхний өдөр болгосон хуанлитэ байжээ. Өвлийн шөнийн тэнгэр таниучын гялзалцх Сириусыг нарыг эс тооцвол бүрэн тэнгэрдэх хамгийн тод од гэдгээр нь бид мэддэг. Эртний Египтийн үед Сириус од нар ургахын цаг өмнө үзгдэх тэр үйн нийл мөрөн уйрлах борооны уйрлын эхлэлтэй давхцадаг байсан байж. Нийл мөрөн уйрлбэл урсгалын ихэс зөөгдөнг өрөх баялаг хурс шоро хавийн газрыг бордно. Тэнд нь хүмүүс үер татарсны дараа үр тариага суулгадаг байв. Энэ митэр газар тариалангийн тохиромжтой цаг үеийг хилж өгдөг нь Тэнгэрийн захаа байсан юм шинж. Мөн нар болон сар хертж сүулт тод үзэгдэх зэргээр Тэнгэрийн гэнтийн үзэгдэл болоход их газар дээр чи ямар нэгэн онцгой зүйл болох учиртай гэлсэн сэтгэц гээдэг байж. Тэнгэрц болох ховор сонин өөрчлөлтүүд нь хаа хүүгийн хүлч юм уу? Үлсэглэн, эсвэл тахал зэрэг их газрын хамшийг зөгөнсөн тэнгэрийн анхаарал уу гэж ойлгодог байсан хэрэг. Ингиж явсаар тэндээс тэнгэрийн одон зурхаа бий болж, ялангуяа дорн зүгэр тархан дэлгэрчээ. Харин өрн зүгт хэвэлэ нар басар, мөн бархас байдсанч зэрэг од гаргын байрлал болон хөдөлгөөн нь хув хуни төөрөг тавиланг зохицуулдаг гэгддэг байв. Тэр нүүнөөгийн өрний зурхаа буюу Төвөрг тавлингийн одон зурхаа юм. Эртний Ромын үед Ромын эзэн хаанаас жирийн албат эргэн хүртлэх бүхий л хүмүүс чухал шийдвэр гарах үедээ заавал Төвөрг тавлингийн одон зурхааг ашиглан Тэнгэрийн тааллыг мэдхийг зорддог байсан гэдэг. Тэнгэрийн захаанд чих тавдаг байсан тэр үед хүмүүсийн ховд сансар октргоо гэдэг туулийн ойр дотн орон зай байсан биз. Эртний хүмүүсийн төсөөлөн баримжаалдаг сансар огторгуйн хэмжээ нь одоогийн бидний мэдтгээс хамаагүй жижигхан байсан учраас тэнгэрт болсон явдал их газрын бидэнд шууд нөлөөлж таарн хинээн игэж шулуухнаар итэгдэг байжээ. Тэр үетэй харьцуулахад орчин үеийн сансар огторгуйн талаарх мэдлэг гайхалтай гүнзгий болсон ч хилээ уудам огторгуй гэсэн зөв баримжаатаа болохын хэрэгрэ ихэн хүмүүс сансар огторгуйг төдийлөн оошоодгүй болж орхисон би түүхэн харамсал төрүүлэх үлээ. Глоктик окторгүн хязгааргүй уудам. Тэвгүйлэ орчин үеийн шинжлэх ухаан сансрын окторгүйг хаа хүртэл тайлж мэдээд байгаа юм бол одон орон судлал дотор сансар судлал гэх салбар бий. Энэ нь сансар окторгүн орн зайн тэлэлт болон цаг хугацааны тэлэлтийг тайлж судалдаг салбар юм. Сансар окторгүй хизээ хэрхэн үүссэн бэ? Сансар окторгүй дотор орших зүсэн зүйлийн бодисууд яаж бий болсон бэ? Бол. Сансар огторгу бүхэлдээ ямар бүтц механизмтай юм бол зэрэг асуултуудад хариулахыг зорддог. Юуны өмнө сансар огторгун орон зайн тэлэлтийн талаар сонирхоё. Таны мэддэгчлэн бидний амьдрах нарны аймаг нь сүүн зам галактикийг дэх оддын том бөөгнөрлийн нэг гишүүн юм. Галактик дотор нар шиг одод ойрлцоогоор 200 тэр бамаараа бийгэддэг. Галактикны зэренцийг хэлбэртэ бөгөөд тэр зэренцгийн радиус нь ойрлцоогоор 50 саяган гэрлийн жил хэртээ. Нарны аймаг маань өөрийн галактикийха төвөөс 30 саяган гэрлийн жилээр алслагдсан газар зүүрлүүлж хилбэл зах хязгаар хөдөөдөнд оршиж байдаг. 200 тэрбум одд гэж сонсох төдийлөл дотор харуулж магадгүй боловч иймэрхүү оддтын том боогнөрлө буюу галактик нь бидэнд харагдах хязгаар дотор л гэхэд 100 тэрбум гаруй байгаа нь мэдгдээт байв. Тэгэд одд нь галактик гэдэг боогнөрл үүсгэдэгтэй адилаар галактикч бас боогнөрл үүсгэх хандлагтай байдаг. Хэдэн 10-р зууны галактикийн боогнөрл нь галактикийн сүрэг 100-аас олон тооны болоод ирэхээр галактикийн бүлэг гис нэрлэгдэнэ. Бидний галактик бол альдарт мушга галактик болох адаг чуулгын галактик Андромед зэргийн хамтаар нийт 30-аас тооны галактикаас тогтох дид галактикийн сүрэг гэсэн бяцхан боогнөрлийг үүсгэдэг. Галлактикийн сүрэг болон галактикийн бүлэг нь ахад хідэн тоогоор цугларахад супергалактикийн бүлэг гээчийг үүсгэнэ. Охны орчны супергалактикийн бүлэг нь 2000 тооны галактикаас тогтохо, охны орчны галактикийн бүлгэр төвөө хийсэн 300 сая гэрлэн жилийн тоологдох хэмжээ бүхий супергалактикийн бүлэг юм. Харин бидний оршиход эд галактикийн сүрэг нь охны орчны супергалактикийн бүлгийн захад байрлаж дэг. Цаашлаад супер галактикийн бүлгүүднээ хоорондоо тасралтгүйгээр холбогдсон зүгийн үр шиг зургаан талтархуу хэлбэр үүсгэн тогтдог болох нь нигдгдээдгүй. Тэр зүгийн үрний нүхэнд харгалцах орн зай нь хэдэн 100 сая гэрэлн жилийн зайтай бөгөөд төдийлөн галактик оршин байдгүй бүс газар учраас хоосон гэсэн утгаар войд гэж нэрлэгдэнэ. Үүнээс өргөн орн зай болон үүнээс цаашх хэсгүүдэд сансрын октргооны ямар бүтэцтэй болох талаар одооч химжил судалгаа хийгцээр л байна. Одоогийн байдлаар олж тогтоогд буй хамгийн холын галактик бол биднээс ойролцоогоор 12.9 тэрбум гэрлийн шилэн чандд оршиждаг. Японы Субару одон орны дуран хавай зэрэг дэлхийн аврах том өндөр технологийн дуран аваануудын ажиглалтад одооч үргэлжилж буй тул цаашид энэ рекорд нь улам бүр арчигдэн шинжлэхдэх үзее.